Эхнэрийнх нь Тийм. Намайг уу? За, ёстой уучлаарай. Би Монисын Чулуунбаатар гэдэг хүнийг нэг ч үзээгүй, хараагүй. Тэгээд миний ойлгож байгаагаар бол одоо хаанах юм? Сүхбаатарын хүн гэлөө. Тэгээд би тэр Сүхбаатар руу нэг 2 3 удаа очсноос биш надад тийм тэр зүг рүү хамаатан садан юу байхгүй. Тийм одоо би энэ Эрдэнэс таван толгой компанид 11 сарын 23-наас ажиллаж байна. Энэ нүүрсний хулгай, энэ болж бүтэхгүй болсон бүх зүйлийг цэгцлэх гэж ирснээс биш тэр хуучин болж бүтэхгүй зүйлийг үргэлжлүүлэх гэж ирээгүй гэдгээ албан ёсоор хэлчихье. Хэн нэгний шахалт дарамтаар, хэн нэгний нөлөөнд автаж худалдаа авах ажиллагаатай холбоотой аливаа шийдвэр гаргахгүй, гаргадаггүй. Энийг бүгдийг засах, залруулах, ил тод болгох гэдэг чиглэлээр 10 жил ажиллаж байгаа юм хүн байна гэдгийг хэлчихье. Тэр Чулуунбаатартай хамаагүй шүү.